Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн боллоо. Манай нэвтрүүлэгт Тэгш ухаан сургуулийн авьяаслаг сурагчид оролцож байна. За, ингээ хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Заяа Төгөлдөр. Заяа Төгөлдөр. Дараагийн хүүхэд нэр нь хэн билээ? Дөлгөөн. Дараагийн хүүхэд? Буян Тогтох. Буян Тогтох. Дараагийн хүүхэд? А? Мөнх Наран. Мөнх Наран. Гүн Бэлэг. Гүн Бэлэг. Гэгэнлэн гэсэн ийм хүүхдүүд орж иржээ. За, ингээ хүүхдүүд ээ, өнөөдөр нэг хөөрхөн эгдүүтэй амьтныг хөгжилтэйгээр зуръя. Шар шувуу. Шар шувуу зурахын тулд үзэгээн аваад энэ цагаан үзэгээн авна шүү. За. Яг энэ цаасныхаа энэхүү хавьд ийм нуман зураас зурчих. Оо, эндээсээ дээшээ ингэж налуу явуулаад толгойг нь ингэж гаргаад ирнэ. За, ийм толгойтой шар шувуу, уйл гээд бас нэг амьтан байдаг тий. Ийм амьтныг. За, шар шувуу шиг нэг ийм биеийнх нь хэлбэр нь болохоор багш нь түрүү та нарт ярьж ирсэн, тийм ээ. Зураг бол ерөөсөө хэлбэр дүрсээр дүрсээс бүтдэг юм шүү. Тийм учраас тэр дүрсийг нь сайн анхаарч байгаарай гээд. Наад талын далавч, тийм ээ. Цаад талын далавч хоёр нь ингэж гарч ирж байна. Өө, нуман зураасууд орж ирж байна, тийм ээ. За, ингээд шар шувууны маань их бие нь гараад ирж байгаа. За, шар шувуу бол нэг сүүл нэг юм байхгүй. Хөл эцэгтэй нэг ийм хэлбэртэй энд хөөрхөн ийм сарвууг нь ингээд голцуух яаж идэв лээ? Модон дээр суугаад хүй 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 гэж хашхирч идэв шүү дээ. Заримдаа хүмүүс айгаад чи хүн дуудуугүй юу гээд айж ид. За, ингээд модны мөчир дээр сууж байгаа шар шувууны маань хэлбэр нь гараад ирлээ. За, яагаад гэвэл хэлбэрээр ингэж үзүүлж ийм гэхлээр манай 3 дугаар ангийнхан чинь зурах эрдэнд нэлээн боловсорчихсон ийм байгаа. Одоо харин багш нөгөө навч нь ороод ирлээ, тийм ээ. Хоёр нуман зураасаар навч бүтэж шүү дээ. Хоёр нуман зураасаар загас бүтэж шүү дээ. Том зурах тусмаа их гоё хөгжилтэй гоё болно шүү. Одоо нүд өө гоё. Нүдийг зурагтаас дүрлийтэл гаргаад ирээрэй за юу. Тэнгүүт чи одоо ерөөсөө зурагч нь зүгээр тодроод. Жигтэйхэн том нүдтэй шүү дээ. Оо, ийм босоо 100 тугууг гомл лут том нүд гарч ирж байгаа биз. Тэгээд дээд талын хэсгийг нүднийх нь энэ хэсгийг нэгэд тодруулчихна. Аа, чинь ийм. Оо, ингэхлээр нөгөө сүртэй шар шувуу чинь модны мөчир дээр суучихсан. Хүй, хүй, гэгэлээ, Гүнбэлгээ, мөнгө нөрөө гэдэг дуудаад идэв. За, энэ дугуйнуудын дунд бас нэг 100 дугуй хийчих. Хоорондоо адилхан. Тэр нэрээ нүд бол байна шүү, тийм ээ. Нүдний голд юу байдаг билээ? Цагаан гэрэл байдаг. За, одоо хараарай та нар. Энэ талын нүд нь зүгээр ингээл тодроод гараад ирж байгаа. Аливаа амьтны нүдийг их томоор хийж өгвөл сүртэй том гоё болдог. Оо, ингээл. Тэр өөдөөс нь зүгээр л дүрлийгээр гараад та нар яг ингэж хийгээрэй за юу. Том зоригтой. Энд гурвалжин дүрс. Ам нь гараад ирж байгаа. За, амыг энэ бас хүй хүй гэж байгаа нь юу нь гарч ирж байна шүү дээ. За, энд хоёр нэг цэг хийчих. За, энэ хэлбэрийг сайн анхаараарай хинэ. Энэ хоёр завжнаас ийм хоёр номон зураас явж байна. Дээд талд бас нэг ийм номон зураас ингэж орж ирээд ингэж давхарлчихаж байна. За, нөгөө шар шувуу маань улам яах вэ? Тодроол, тодроол одоо нүдийг хийгээд ирэхэд хачин болно. Ёстой гоё болно. За, энд бас нэг ийм өд. Өө, энд жижигхэн номон зураасууд ингээ хийгээд өглөөр цээж нь гараад ирж байна. <coughs> Уг амьтан өөрөө саарл амьтан юм. Саарл өнгө аваад тэгээ хэдүүлээ нөгөө дуугаа дуулдаг тийм ээ. Оньсгоон таалгадаг, шүлгээ уншдаг будангаа. Эх бие бол ер нь нэг иймэрхүү шүү. Толгойн дээр жаахан өнгө орж ирнэ. За, будаад ирэхлээр маш гоё тод өнгөтэй энэ болно. Энэ хэсгийн саарл. Тийм ээ. Аливаа зургийг ингээд өнгөө сайхан тавьж ивэл болж. Энэ хэсэг бас саарл байж болно. Тэгээ яг саарл юун дундаас нүд нь ингээд тодроод. За, энд нүд нь шар шувуу чинь яадаг билээ? Нүд нь ямар өнгөтэй байдаг билээ? Улбар шар шар дуу. Аа, яг үнэн. Маш зөв хэллээ. Энийг гол нь ингээд тэгээ бийрэн фломастераараа будахдаа ингээ илээд ингэж будана шүү. Зөөлхөн дараарай. Энийг нэг чанга дараад нэг хэрэггүй. За, бор өнгө аваад энэ хэсэгт нь ийм өнгө оруулж өгье. Одоо нүдээ тодруулж биш үү бид нар наашаа тодруулахын тулд үндсэн өнгө ингэ өгч байгаа. За, ингээ хэдүүлээ будангаа яах вэ? Авьяасаа үзүүлнэ. Энээс эхэлж. За, яа төгөлдөр. Дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? Дуутай. За, дуугаа дуулж байгаа. Ингээ будаа ивч. Өө тэр. Хөл нь ялгараа гараад ирж байна. Манай тоглоо тоглоё. Аа, бид хоёрын шашин тоглоом биш шүү. Морь унаж давхиа машин явъя, ном сонин уншъя, ногоон модод тарья. Өө, ловсон шаргуу сайхан маамуу наашир гэж хүүхэд болгоны дуулах дуртай сайхан дуу дууллаа шүү дээ. За, яг төгөлдөртөө амжилт хүсье. Дахин олон дуу сураарай за юу. Чи сайхан хоолойтой биш. Дөлгөөн. Шүлэг үү дуу юу? Оньсого. Оньсого. Тай. Бодон бодон бодол төрнө, сан сан санаа төрнө. За, буугаад өгчихгүй л байх юм. Мэддэгт мэргэн цонхор. А? Мэддэгт мэргэн цонхор, мэддэггүйд дэрийн цонхор тэр юу вэ? Бичиг ном. За, баярлалаа Дөлгөөнд. Таачлаа шүү. Буян тогтох. Дуутай юу, шүлэгтэй юу? За, нэг сайхан шүлэг хэлчих. Аа, оньсого хэлчих. Юу билээ мартчихлаа. Аа? Юу билээ мартчихлаа. Харин тэгдгийг шүү, тулгамддаг шиг дээ. Газар хог тарьдаг тэр хог нь эрдэм, тэр юу вэ? Газар хог тарьдаг. Тэр хог нь эрдэм. Эрдэм юм уу? Үгүй. А? Юу юм? Үзэг. Оо, хариултаа хэлчихлээ шүү дээ. Би яг тэгж хэлэх гэж байсан. За, баярлалаа. Баян тагтахаа зургаа сайхан зарчих. Мөнх нарын юу тэрсэн? Оньсого. Оньсого. За. Газар доор гантай шар тос. Газар доор гантай шар тос. Ямар шар тосоо? Гантай шар тос. Гантай шар тос. Газар доор тийм ээ? Гантай шар тос. Алт. Үгүй. Аа яа, төмс. Үгүй. Луу. Үгүй. Шар тос гэдэг ба шүү дээ, тийм ээ. А, үр тариа. Үгүй. Хөө яана бууж өглөө. Туслах хүн байна уу? Гараа өргөөрэй. А? За, гэгээлээ хэлж. А? Тарвага. Оо. <laughs> Хөөе, багшийн дуртай юм биш. <laughs> Одоо даанч хориотой болцоо олж идэж чадхаа байсан. Тарвага. За, идэх юм ярих гэдэг тийм уу бодъё. Гүн билэг юу тэрсэн? А? За та. Шүдтэй мөртлөө юм иддэггүй, тэр юу вэ? Шүдтэй мөртлөө юм иддэггүй. Аха. Нэг амьтан байх нэ. Биш үү? Шүдтэй мөртөө юм иддэггүй. Иддэггүй тийм ээ. Үсний машин. Шүдтэй шүү дээ. Хаач. Аа. Явж гин шүү. За, шүдтэй байтлаа. Тийм ээ? Ой, нэг юм хэлчихвэл яах вэ? Хиймээ шүд. Оо, биш үү. За, би бууж өглөө яана. А? Хүүхэд биш үү? Биш. Ой, ошоо хариулах юм байна уу? Бууж өгөх гээд байна уу? Туслаарай. Загас. Биш. Аа, загас чинь нүдээ аньдаггүй, тавьчихдаггүй. За, мөнх нар. Шүдтэй байтлаа юм иддэггүй. Шувуу. Шувуу. Биш. Ай. Өндөг. Биш. Үгүй яана. Бүр холдоод явчлаа. Мөнх нар хэлдэ. Хүн. Биш. Бууж өглөө хүн бэлгээ. Хариулт хэлчих үү? Хэлчих. Сам. Санаанд оромгүй юм байсан биш. Гэгээлэн. Оньсого. За, баярлалаа гүн билээ. Оньсого. Яа, та нарын оньсого ч бас л яах хэцүү тал руу орсон. Гүн бэлгийн оньсого юу гэдгийг? За, хэлээрэй. Гэгээлэн. Уснаас төрсөн байж усаас айдаг. Чанга хэлтэй. Уснаас төрсөн байж уснаас айдаг. Уснаас төрсөн байж гэж. Уснаас айдаг. Уснаас төрсөн байж уснаас айдаг. Уснаас төрсөн байж уснаас айдаг. А. Байж би нэг бодоод хувилбар гаргах гэсэн чи бардаггүй. Одоо нэ оньсгоны ном их уншихгүй болохгүй дээ. Одоо явж өглөө шүү. Мөнх нараа хэлдэ. Муур. Гүн бэлэг. Давсаа. Өө. Эй, гүн бэлэгтээ баярлалаа. Гэгээлэнд баярлалаа. За, ингээ сайхан зургаа гүйцэгэ бодон тайлбарлая. Одоо модных нь мөчид дутуу байгаа тийм ээ. Одоо багш нь хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцаад бэлгээ гардуулчихна. За, та нарт мянгатай пазл байгаа. Гар утас үзэхгүй тийм ээ? Аа. Болж өгөөд ийм сэтгэхүй хөгжүүлэх юм эвлүүлээд нүдний хараа ой тогтоолт тийм ээ? Өөрсдийгөө хөгжүүлж байгаарай. Мөн солонго гээд энэ чихэр байж байна. Энэ Өцөгдөр бүлдүүрээс гарсан үндэсний үйлдвэрлэгч одоо ах эгч нарын бүтээл юу бүтээгдэхүүн сүү жимстэй цэцэг нүүр гэж шүү дээ. Энэ бол одоо нөгөө ингээд цэцэг нүүр гэдэг чинь одоо бас шүдэнд бол нэг хор байхгүй тийм ээ. Тэгээ хүүхдүүд амттан хүүхдүүд дуртай байдаг тийм. За, ингээд бүтээл төрөх агш ингээд сайхан мөч эхэлж байна. Тэгш ухаан сургуулийн авьяаслаг хүүхдүүдтэй Аамон зургийн багш Энхбаяртай ийм сайхан зураач хүүхдүүд орж ирсэн. Багшийн эрдмээс биш үү, хүүхдүүд бол одоо их ур чадвартай сайхан хөгжиж ингэж гарч ирдэг. Тийм учраас одоо энэ сайхан зураач хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцуулъя. Эхний хүүхэд авьяаслаг зураач Тэгш Заяа. Тэгш ухаан сургууль. Чи юу штэ зургаа урдаа ингэж бичих. Тэгэл багш руугаа хараа байж багш нэг тайлбарлаад. За, үзүүлдэ. Авьяаслаг зураач Тэгш Заяа төгөлдөр. За, Заяа төгөлдрийн шар шувуу бол одоо гүйцэтгэл нь арай болоогүй ч гэсэн нүд тэр өнгө тэр бол хэлбэр дүрс илэрхийлж байгаа арга нь маш гоё дүрслэлтэй ингэж гоё уран зурсан сайхан зураг зурсан Заяа төгөлдөртөө улам их амжилт хүсье. Чи зурж чадна. Мундаг. Баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Дөлгөөнийхөө зургийг үзнэ. За, манай хүүхдүүд бол жигдхэн сайхан зурна дөө. Амьтныг бол одоо мэргэсцэн. Хэлбэр дүрсэл гаргаад ирвэл тэгээд өө тэр ийм гоё хүй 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 гэсэн нөгөө хөөрхөн шар шувуу их гоё уран тийм анимэйшн хошин гоё дүрсэлсэн сайхан зураг зурсан Дөлгөөндөө улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Мөнхнаран. За, Мөнхнарангийн бүтээл бас их гоё болж байна. Тэ тэнд жаахан алсад байж байгаа, тийм ээ. Ийм сайхан дүрслэлийг маш гоё гаргаж ирсэн. За, ёстой гоё шүү. Мөчөр нь гараад ирсэн. Хүй хүй гүү гүү гээд ингээ байж байна. За, сайхан зураг зурсан Мөнхнарандаа баярлалаа. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Буян тогтохынхон зургийг үзнэ. За, тэр их чөлөөтэй сайхан ингэж дүрслэлийг гаргаж ирж байгаа. Тэгээ энэ хэзээ ч давтагдахгүй чиний өөрийн арга барил байхгүй. Тэгээ ийм сайхан дүрийг өөртөө ингэж зориулж ингэж сайхан гаргаж ирсэн. Буян тогтохдоо улам их амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Оньсогчин хүү Гүнбэлгийнхэн зургийг үзье. За, Гүнбэлэг одоо ингээд фломастераа таглалаа. Одоо үзүүлэх гээл байна. Нүдээ их цэвэрхэн сайхан гаргаад ирж байна та. Нүд сайхан бол одоо тэгэл зураг сайхан болж байгаа шүү дээ. За, тагалцсан. За, үзүүлэн дээ. Зээ. За, одоо болж. За, тэр. Нөгөө зурж чадах уу үгүй болов уу гэдгийгсэн Гүнбэлэг чи юу вэ? Жигтэйхэн гоё зураг зурчихсан тэр ээ. Нүд нь за өөрөө нэг зургийнхаа цаанаас нь гараад та. Тэр хүү шүү. За, амжилт хүсье. Өөртөө итгэлтэй байгаарай заа юу. Чамд авьяас байна. Дараагийн авьяаслаг зураач Гэгэнлэгийнхэн зургийг үзье. За, Гэгэлэг бас их гоё сэтгэл зурдаг. Ард талын үйл явдлын сайхан өрнүүлсэн. Тэр нэг нүдээ аньчихсан, нэг нүдээ хараа байж байгаа. Ийм хөөрхөн <laughs> юуг шар шувууг маш гоё үзэмжтэй. Өнгө будгийн хослолыг сайхан тавьсан. Доогуур нь одоо шүү юм хийх нь биш үү тэр. Модыг гүйцээгээд тэгээ сайхан байгаль хийгээд ингээ сайхан зураг болно. Сайхан зураг зурсан Гэгэлэндээ амжилт хүсье. За, ингээд хүүхдүүдээ яадаг билээ? Багш нь бэлгээ гардуулна. Сайхан бэлэг бэлдсэн Солонго үндэсний үйлдвэрлэгч ах эгч нарын нь компани бүтээл сүү жимстэй цэцэг нүр энэ сайхан бүтээгдэхүүнийг мөн мянгатай пазл. Энэ их гоё шүү. Марзан шарвын Монголын нэг өдөр шиг ийм сайхан үйл явдалтай шог зураач хүний бүтээл байгаа. Энэ сайхан үйл явдлыг сайхан уйгагүй сайхан эвлүүлнэ. Энэ нэлийн ажил болно шүү. Аав ээжтэйгээ нийлдэг юм уу? Гэр бүлээрээ ингэж тоглоорой заа юу. Оо, утаснаас хол сэтгэхүйг хөгжүүлэх ийм сайхан тоглоомуудаа тоглоноо. За, энэ сайхан бэлгийг одоо гардуулж өгнө дөө. За. Гэгээнлэгтэй амжилт хүсье. Солонго цэцэг нүр чихрээ аваарай. За, энэ одоо мянгатай пазлыг бол одоо уйгагүй сайхан эвлүүлнэ шүү дээ. Мөнхнарандаа амжилт. Тэгш ухаан сургуулийн авьяаслаг сурагч Буян тогтохдоо бэлгийг гардуулъя. За, Дөлгөөндөө амжилт хүсье. За, төгөлдөртөө амжилт хүсье. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай.